Сайн байцгаана уу? Манай цэцэрлэг нь 2025 онд сургалтын орчинд хийсэн онцлог ажлуудаас танилцуулж байна. Сургуулийн өмнөх боловсролын шинжлэхсэн сургалтын хөтөлбөрийн хүрээнд цэцэрлэгийн коридор болон шатны доод хэсгийг хүүхдийн танин мэдхүй, бүтээл сэтгэлгээг хөгжүүлэх зорилгоор ханын лего, шатар дам, гарын жижиг булчууд хөгжүүлэх тоглоомууд гэх мэтчил нь олон төрлийн тоглоом хэрэгслийг хийж байршууллаа. Эдгээр хэсэгт хүүхдүүд маань өглөөний хүлээ авалт, оройн таралтын цагаар эцэг эхчүүд болон ангийн найзуудтайгаа хамтдаа хөгжих боломжтой. Мөн бүлгийн багш нар өдрийн дэглэмийн дагуу сургалт үйл ажиллагааны бусад цагаар энэхүү орчин хэрэгжтгүүний хамт ашигладагаараа давуу талтай. Хүүхэд бүрийн хэрэгцээнд нийцсэн олон төрлийн тоглоом байршуулснаар сургалтын орчин баяжиж, коридор нь хүүхдэд ээлтэй хөгжлийг дэмжих орчин болсон. Бүлгүүдийн сургалтын орчинд хийсэн онцлог ажлуудаас дурдвал хэл ярианы төвд олон төрлөөр ашиглах боломжтой хоёр талтай самбарыг хийж байршуулсан. Жишээ нь хүүхдүүд ээлжлэн самбар дээрх зураг дүрслэлийг ашиглан хамтдаа үлгээр ярьж дүр бүтээж хамтын оролцоотойгоор үйл ажиллагаанд оролцдог. Мөн бүлэг бүр ариун цэврийн өрөөнд хүүхдүүд шүдээ угаахдаа аяганд ус тосож угаах аягны тавиурыг хийж байршуулсан байна. Аяг тавих зориултын тавиуртай болсноор хүүхдүүд өдөр бүр шүдээ тогтмол угааж мөн усаа ариг гамтаа зөв хэмнэлттэй хэрэглэх дадалд суралцж байна.